Өнөөдөр болсон шинэхэн туршлагаасаа хуваалцъя. Би Job Korea, Saramин, за Альбо Чунгук ч юм уу ийм ажил хайдаг сайтуудад бүртгэлтэй байдаг байхгүй юу. Тэгээ түлхүү Job Korea ашигладаг байсан. Одоо энэ дээр ингээ харагдаж байгаа сайтууд. Тэгээ Альба Чунгук дээр болохоор юугаа оруулаагүй, CV-г оруулаагүй байгаад өнөөдөр жоохон янзалж манзалаа оруулахгүй юу. Тэгсэн чинь ерөөсөө 30 30 минут ч болоогүй байсан чинь янз янзын газруудаас дуудлага ирээд, тэгснээ та ингээ манай компанитай таарах юм байна гэл, жишээлх юм бол DB Бухам гээд DB гээд ийм даатгалын компаниас ярьснаа. Та яг манайд одоо ийм санал болгогч ажлын байранд тохирох юм байна. Орж ярилцлаганд ирэх бол оролцох боломжтой юу гэх мэтчлэн ярьж гин. Та тэгээ цагийн ажлуудаас бас ярьж гин. Тэгэхээр миний харьцуулж харснаар бол Job Korea бол яг бид нар визээ сунгуулахдаа илүү нөгөө нэг материалаа өгөхөд хүлээн зөвшөөрөгдсөн сайт байдаг бол Альба Чонгук бол CV-г оруулчих юм бол шууд компаниуд нь өөрөө яриад ирээд бас амар юм байна шүү. Тэгэхээр жижиг жижиг бас туршлага суугаал явж.